Эдгээр утгыг тоон шүлгэн дээр дүрсэл гэсэн байна. За энэ бүх утгууд абсолют утгын тэмдэг дотор байгааг харж байгаах. Тэгэхээр бүгдээрээ эхлээд абсолют гэж юг хэлдэг талаар эргээд нэг санъя. За абсолют утга. За бид үүнийг бодохдоо энэ талаар бодох хоёр арга байгаа. За эхний арга бол ямар нэг тоо тгээс хэр хол байна вэ гэж бодох юм. Эхлээд энэ сөрөг гурыг дүрслэе. За тоон шүлгэн зурыг. За бүгдээрээ хариугаа энэ тоон шүлэн дээр зурхгүй багш нь эхлээ зүгээр л абсолютын тэмдэг дотор байгаа тоог энд дүрслэе. Дараа нь абсолют тэмдгийг аваад бодлогод өгөгдснөөр эдгээрийг дүрслэнэ. За энэ тоон шүлэн дээр тэг энд байна гэвэл за сөрөг тал руу гэвэл тэгээс зүүн тишээ гэсэн үг. За тэгэхээр энэ сөрөг 1, сөрөг 2, сөрөг 3. За сөрөг энд байна. Энчээ сөрөг 3 байна. За сөрөг 3-ын абсолют утга гэдэг нь тэр тоо тэгээс хэр зайтай байна вэ гэдгийг зааж байна. Тэгэхээр сөрөг 3 тэгээс хэр зайтай байна вэ? Тэгээс 1, 2, 3. 3 зайтай байна. Сөрөг 3-ын абсолют утга нь эрэг 3-тай тэнцүү. Энэ бол абсолют утгыг агуулгын хувьд төсөөлөх арга юм. Тэгээс хэр хол зайтай байна вэ? Гэхдээ агуулгыг нь бодохгүйгээр абсолют утгыг олох амархан арга бол энд сөрөг эсвэл эерэг байсан ч абсолют утга нь эерэг байна гэж олох арга юм. Сөрөг 3-ын абсолют утга эерэг 3 байна. За эерэг 3-ын абсолют утга нь бас л эерэг 3 байна. Өөрөөр хэлбэл үргэлж тухайн тоог эергээр нь л бичнэ гэсэн үг. Гэхдээ агуулгын хувьд тгээс хэр хол байна гэдгийг л хэлж байгаа хэрэг. За одоо ингэж бодлогоо уццгаая. Тоон шулуун дээр энэ ихний утга энэ бүгд абсолют утга байгаа. Тиймээс бүгд эерэг тоо байна. За бүгд тгээс их байна. Тэгэхээр бүгдээрээ тоон шулуун нь ингэж зурчих юм. За арай тэгшхэн зурнаа. Ер нь арай тэгшхэн болсон байгааз. За тгээд энд тэг байна гээ. Энд сөрөг 1. Тгээд 1 2 3 4 5 6 7 байна. За иймэрхүү байхад толчхоо. Эхний утга нь залбар шараар бичиэм. Сөрөг 3-ын абсолют утга. За үүнийг эрэг 3 байна гэдэг дүнгүй цаялсан шүү дээ. Тэгэхээр энд эрэг 3 гэж тэмдэглэчихье. За дараагийн утга энд байна. 7-ийн абсолют утга. За энэ тоон шулууныг харвал 1 2 3 4 5 6 7. 7 тгээс хэр хол байна вэ? За тгээс 7 нэгч зайтай байна. Тиймээс 7-ийн абсолют утга 7 байна. За ингээд та нар учрыг нь олж байгаа биз? Хэрвээ сөрөг байвал эрэг болно, хэрвээ эрэг байвал зүгээр л өөртөгөө тэнцв. За энэ утгыг дүрслэвэл энд л тэмдэглэнэ гэсэн үг. 7-ийн абсолют утга 7 байна. Сөрөг 3-ын абсолют утга эрэг 3 байна. Тгийг арай илүү тодруулъя. Тэгтээ харьцуулж харахад амар болох байх. За дараа нь 8-аас хасах нь 12-ийн абсолют утга гэсэн байна. За юуны өмнө 8-аас хасах нь 12 хэд байхыг олъё. 8-аас 12-ыг нь авчихвал сөрөг 4 үлдэнэ. За тэгэхээр чинь 8-аас 12-ыг баг гэвэл сөрөг 4 гарна. Хэрвээ үүнийг яаж боддгоо сайн санахгүй бол тоон шулуун дээр хийж болно. Гэхдээ бид 8-аас 8-ыг нь авчихвал тэг дээр очино. Тэгээд дахиад 1-ийг авчихвал сөрөг 1 дээр очино. Дараа нь сөрөг 2, сөрөг 3 ингээд сөрөг 4 дээр очино. За тиймээс энэ нь сөрөг 4-ийн абсолют утгатай тэнцвэл тэгэхээр сөрөг 4-ийг тэмдэглэхдээ 1, 2, 3. За сөрөг 4 энд байна. Гэхдээ бид абсолют утгыг авч байгаа учраас сөрөг 4 тгээс хэр хол байна гэсэн үг. Энэ нь тгээс 4 нэгч зайтай байна. 1 2 3 4. Тиймээс энэ эерэг 4-тэй тэнцв. За үүнийг энд тэмдэглэнэ. За энэ тоон шулуун дээр энэ дээр өгөгдсөн бодлогын хариу бодож байгаа. 8-аас 12 буюу сөрөг 4-ийн абсолют утга эерэг 4-тэй тэнцв байна. За дараа нь тгийн абсолют утга гэсэн байна. Тг тгээс хэр хол вэ? За тгээс тг зайтай шүү дээ. Тгийн абсолют утга тг байна. За үнийг тэгэхээр энд тэмдэглэнэ. За одоо нэг үлдлээ. Бас нэг өөр өнгө сонгоё. 7-оос хасах нь 2-ийн абсолют утга. За 7-оос 2-ыг хасвал 5 болно. Өөрөөр хэлбэл энэ маань 5-ийн абсолют утга гэсэндээ адилхан. Тэгэхээр 5 тгээс хэр хол зайтай вэ? За зүгээр л 5 нэгч зайтай шүү дээ. Бараг л хитрхи амархан байгаа биз? За хит амархан болохоор бодлантай болох гэж байна. За 5-ыг дүрсэлбэл 1 2 3 4 5. Тгээс 1 2 3 4 5 нэгч зайтай. Тиймээс 5-ийн абсолют утга 5 байна. За энд ингэж тэмдэглэх нэ. Утгын хувьд тгээс хэр хол зайтай байна вэ гэсэн үг. Гэхдээ энэ талаар энгийн байдлаар бодож үзвэл хэрвээ абсолют утгын тэмдэг дотор сөрөг тоо байвал
эрэг та болж хойрно. Хэрвээ авслуудын тэмдэг дотор эхнээсээ эрэг утга байсан бол зүгээр л өөртөөгөө тэнцүү байна.